Hey guys, юу яцхан. За, өнөөдрийн Tips and Tricks series-ээр remix шинэ feature нэмсэн байлээ. Энэ feature нь яах вэ гэх юм бол бид нар одоо Etherscan-аас ямар ч хамаагүй контракт хэрвээ тэр контракт нь verified байх юм бол тэр контрактыг бид нар remix дээрээ шууд оруулж бүрэн боломжтой болсон байлээ. URL-ийн солиол. За, тэрний талаар бүгдээрээ ярилцъя. За, энэ feature нь бол tick point 25 гэдэг version-ээр орсон байлээ. Version дээр орсон байлээ. За одоо энэ Etherscan дээр бол би ингээд Tether USDC гэдэг токены Etherscan-ийн хэсэг рүү орсон байгаа. Тэгээ бид заавал одоохор бол контракт нь орох хэрэгтэй. Тэгээ контракт руу ороод бид нар контракт нь verified гэдэг заавал шалгах хэрэгтэй. Хэрвээ verified ах юм бол бид нар энэ tips and tricks-ийг бол хэрэглэж болно гэсэн үг. Энэ feature-ыг хэрэглэж болно гэсэн үг. За энэ feature-ыг яах хэрэгтэй вэ гэх юм бол одоо энэ Etherscan цэг i байгаа шүү дээ, тий. Бид нар энийгээ устгаад remix цэг Ethereum цэг org болгоод энэ төр дарчих юм бол энэ URL нарах юм бол ард нь address гингүүдээ бидний саяны одоо тэр токены address байгаа шүү дээ, тий. Одоо remix яаж байгаа юм бол тэр токены address-ыг авч агаад Etherscan-аас тэр verified contract-ийн кодыг авч агаад remix дээр гаргаж байгаа байхгүй. Nice гайдсан бооз. За энэ ороод ирсэн байна. Tether token. За одоо ингэж амархан аргаар бид нар remix Etherscan-аас одоо хүссэн verified contract remix руу оруулж ирэх аргатай болчихлоо шүү дээ, тий. Гэхдээ одоогоор гэх юм бол ер нь бол энэ feature нь ганцхан Etherscan дээр ажилладаг юм байлээ. Би бол бас юун дээр ажиллах гэж үзсэн Polygon scan болон бусад EVM comparable chain scan-ууд дээр ажиллаж үзсэн болохгүй байлээ. Гэхдээ бид нар энийг bypass хийж болно. Би яг одоо юу хамгийн анх tips and tricks-ээр бол diff code гэдэг энэ юуны талаар түүлийн талаар бичлэг хийсэн. Энэ түүл нь яах вэ гэх юм бол ер нь бол ганц Etherscan биш бусад өөр EVM chain-үүд дээр бол одоо ийм яг адилхан аргыг бол хийж чадхаар. Жишээлбэл одоо бид нар одоо Polygon scan дээр энэ контрактыг хармаар байгаа шүү дээ, тий. Editor-ээр бид нар хармаар ах бол ингэж болно. Com-ийн одоо арилгаад diff.net болгоод enter дарах юм бол энэ нь өөр ингэсэн одоо Visual Studio шиг адилхан editor гаргаж ирээд тэгээд яг тэр scan дээрээс тэр address дээрээс контрактыг verified контрактын бүх кодыг аваад энэ editor гаргаад. За энэ editor яг юу биш л дээ. Энэ editor яг remix биш л дээ. Тэгтээ ер нь бол яг одоогор гэх юм бол бид нар бусад EVM chain-үүд дээр ер нь scan-ууд дээр нь байгаа контрактын verified контрактуудыг харахад амарчилсан арга байгаа шүү. Тэгээд энэ талаар дэлгэнгүй мэдээлэл амаарах юм бол энэ талаар мэдж амарах юм бол энэ diff code гэдэг миний хийсэн бичлэгийг үзээрэй guys. За энэ удаагийн tips and tricks-ээр бүгдээрээ энэ remix-ийн шинэ feature-ийн талаар суралцлаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр bye guys.